мэдээж аливаа найр наадам бас нэг дуу хуртай байдаг. Энэ одоо бол одоо шууд ээжийг дуулуулвал ямар байна вэ гэж хэлж байна. Тэгээд та нэрээ. Яг үнэ. Гэхдээ манай ачаач бас. Миний ээж чинь бол ястай алтан бургалтай шоколадтай хүн шүү дээ. Ээ бурхан минь бүр даваа дуулаад. За миний хөөхтүүд ээ. Найр хаса наадам дүүгээсэ гэдэг тий ажаа хүүгийнхаа хамгийн хайртай дуугаар нь аяварь миний хүүхдүүд залгаад төрээрээ ээж хүрэн толгойс өдрөө тий штэ за хөөрэн талаа жихэн сайхан дуучин болох л байж. Тэгээ цааш нь хүний байгаа чамтайгаа гэдээ болдгийн да. Оо хоол орж ирлээ. За. Хоол орж ирлээ. За.